сайн байцгаана уу? Тав туудрын арийн завьд талтай бүгдээрээ оролцож байгаа гэж итгэж байна. За бүгдээрээ хамтдаа сүр жавхлын багтаалын эзэн дөргөөд залбираад арийн зэлбэрлэе эхэлье. За. Сүр жавхлын багтаалын тань би дөргөө. Алс холын далаан найдлага болох та айдас төрүүлмээр үйлсээр
бидэнд зөвхт байдалд хариулна. Та бид тэнхээгээрээ улсыг цогцлуулж эрх чадлыг бүслэнэ. Та далайн түрхээ, давлгаануудынхын түрхээг хүмүүсийн өмнөгч намдаадаг. Хязгаар туршин суугчид таны тэмдгүүдээс айн зогсдог. Та өөрийн туяа ба үдшийн бүрийг баясган хашгиулдаг. Та газар дэлхий дайлчилж түүнийг бэлхуулдаг. Та түүнийг ихэд баяжуулдаг. Бурхны урсгал усаар дүүрэн байдаг. Та газрыг инхүү зэхихдээ тэдний үр тариаг бэлтгэдэг. Та түүний шанг татгаар шанг ариунаа услан нурууг нь тэгшилж та зүсэр бороогоор түүнийг дэвтэнэ. Урхахыг нь ч өрөнө. Та айлтэй жилдээд тэмөмсгэн таний мөрөөр тос цавдмый. Хээр талын бичээрүүдэж цавдуулж толгод баяр басгалангаар хучигддаг. Нуугийн хонин сүрэг нөмөрч хөндийн нүд үр тариагаар хучигджээ. Баясгалантай хашгиралтууд тиймээ тед дуулалтмый. Амен. За Бурхан бидэнд өөрийгөө илчилсэн хоёр илчлэлт байгаа. Тэр хоёрыг ерөнхий буюу энгийн илчлэл гэж нэрлэн нөгөө нэг нь онцгой илчлэл гэж байгаа байна. За Бурхны өөрийгөө илчилсэн ерөнхий буюу энгийн илчлэлт нь түүний бүтээл болох байгаль, дэлхий, нар, ус, агаар, од ирэхс бас хүн бит юм аа. Энэ бүтээлийг харахтаа бид Бурхныг олж харж чадхаар бүгдийг бүтээсэн байгаа. Тийм учраас тийм ээ дэлгэтэй байгаа Библил бол байгаль дэлхий юм а гэж хэлдэг байгаа. Харин түүний онцгой илчилт бол Есүс Христ түүний загалмай буюу бидэнд өгсөн ариун Библил юм. Энэ бол түүний онцгой илчилт юм а. За өнөөдрийн дуулан Бурхны ерөнхий илчилтийг магтсан, байгаль дэлхийг магтсан, Бурхан ямар ажил хийдэг тухай өгүүлсэн ийм дуулал байгаа ба. Ром номны 1-р бүлэг дээр бүх хүнд шалтак байх уу гэж хэлсэн. Ямар шалтгав гэвэл би таныг мэдээгүй, таниагүй, надад таны аврал ирээгүй, надад сайн мэдээ хинч яриагүй гэж хэлэх шалтгав байхгүй. Яагаад гэвэл Бурхныг таних болох бүхэн хангалттай өгөгдсөн байсан юм аа. Тийм учраас хүндэж шалтгав байхгүй гэж ингэж ярьж байгаа. Тийм учраас бид Бурхны бүтээлийг харахтаа Бурхныг өөрийг нь олж харах ийм нүдтэй байгаасаа гэж Бурхан хүсэж, тийм ээ. Тэгээд өнөөдрийн дуулаар дамжуулан энгийн илчилт, ерөнхий илчилтийн талаар бид бүхэнд ярьж байгаа маа. Байгаль дэлхийн бүх бүтээл, ан амьтад, жигүүртэн шууд, нар сар, од ирхэс, модод бас байгалийн үзэгдлүүд бүгд эзний хандлтанд ор. Бурхны удирдамжаа оршин байгаа явагдаж байгаа юм. Өнөөдөр ч хэлсэн тийм ээ. Энэ дэлхийн татрах хүч, түлхэлцлийн хүч бүгдийг эзэн хянаж байгаа учраас байгаа. Нар сар од ирхэсийг эзэн хянаж байгаа учраас өөрийнхөө тойрог замаасаа гарахгүй тойрог замдаа эргэлдэж байгаа. Нар тэглэгээр эргэдэг, дэлхий тэглэгээр эргэдэг, тэгсийн хэдэн нарыг тойрдог, сар эргэдэг, сар бас дэлхийг тойрдог. Энэ бүхэн хэрвээ нэг одоо зүүний дайны тойрог замаасаа хазаасан бол тэнгэр эргэс маш их дайн тулаан тийм ээ одоо одод хоорондоо мөргөлдөж сүрэл болох байлаа. Гэтэл өнөөдөр ч гэсэн тэр бүгдийг номын дагуу эргэлдүүлнэ. Өдрийн 24 цагийг яг тогтсон ёсоор эхлүүлэн дуусгаж байгаа нь бүгд Бурхны алдар, Бурхны тусгал, Бурхан хийж байгаагийн илрэл юм аа. Хамгийн эхдүгээрт нь өнөөдрийн Библийг бид нарт юу хэлсэн бэ гэвэл бид нар Библийг өнөөдөр энэ дуулал номыг их доороос нь эхэлж уншин. Доороос нь буюу эхлээд 5-13 дугаар хэсгийг бид нар харна. Дараа нь 1-4-ийг харах болно. 5-13-ийг харах юм бол Бурхан нь газар дэлхийн найдварн юм а гэж хэлсэн байгаа. Өөрөлдөх юм бол бүх бүтээл, бүх газар дэлхий, бүх матери Бурханд найддаг. Учир нь тэд Бурханаар бүтээгдсэн. Тэнгэрийн усад буюу сүнслэг тэр газар матери, материаллык зүйл оршин байхгүй. Материаллык зүйл байхгүй учраас тэнд газар гэж байхгүй. Шин тэнгэр, шин газар ирнэ гэж ярьж байгаач тэр нь сүнслэг орон зайн тухай ойлголт юм. Тийм учраас газар дэлхийн энэ огторгуй энэ ертөнцийн байх боломжтой учраас оршин байгаа үедээ Бурханд найдвараа тавьж байдаг чадлаараа хамаг хүчээрээ бүтээгчээ магтаж бүтээгчийн илэрхийлэхийн төлөө оршин байгаа маа. Тийм учраас Бурхан газар дэлхийн найдлага юм аа. Гэж ингэж одоо ярьсан бөгөөд тийм ээ бүх зүйлийг одоо цааш нь харах юм бол Бурхан өөрөө бүгдийг удирддаг, хяндаг, бүх бүтээлийнхээ эзэн нь юм а гэж хэлсэн. За уулс, газар дэлхийд байгаа уулс, уул нуруудад тийм ээ манай Монголд байгаа уул нуруудад ямар ч үр таав яг л Бурханы
бэр тэнхээ болон эрх чадлын илэрэл юм аа. Бурхан ямар их хүчрэхэг, ямар их тэнхээтэй, ямар их эрх чадалтай болохыг уул нуруудыг хараад бид нар ойлгох ёстой байгаа. Гэтэл хүмүүс уул нуруудыг хараад Бурханыг ойлгохгүй, харин уул нуруудыг өөрсдийг нь дахин шүтэж мөргөж, уулан дээр гараад овоо тахлах хийж, уулыг нуруудыг дахин шүтэж ингэж одоо мунхардаг байх нэ. Хэрвээ би тэр уул эсвэл нуруу байсан бол би Бурхан бишээ. Намайг битгий ингэж зовоогооч ээ гэж хүмүүс тандаж хэл байлаа гэж манай пастор ярьдаг шүү дээ. Тийм учраас тийм ээ уул нурууд гэдэг бол Бурхны эрх чадлын, Бурхны бэр тэнхээний тэнхээний илрэл учраас бид уулс нуруудыг харахтаа Бурхныг олж харж ийм агуу зүйлсийг бүтээсэн тэр оюун ханд оршихуу, ямар агуу, ямар хүчрэхэг болохыг бид нар тийм ээ мэдэх, таних ёстой байх юм аа. За бас далай тэнгис давлгаа түүний төрхрээ бас тэр их усыг Бурхан эргшээдэг, эргшээлтэй байлгадаг. Далайн давлгаа, далайн шуурга, далайн тийм ээ одоо төрөлт, буцаага таталтууд нь хизээ явагдхыг Бурхан мэдж, шийдэж Бурхны тушаалын дагуу бүгд явагддаг юм аа. Заримдаа би солонгос дотсон очихдоо далайн хэрэг дээр очдог. Далайн хэрэг дээр очиод харж байхад цаг хязгааргүй энэ их ус тийм ээ энэ хонхор одоо савн дотор түнхэнд байгаа ус шиг ингээд тогтоод байж байгаа гэж бодохоор амирч юм шиг сүрдмэрч юм шиг ёроолт нь юу яд юм болоо гэж бодохтол ухаан баларчмаар санагддаг байх юм. Тэгэхээр тэр их усыг эзэн одоо тэр газар тогтоон барьж тэнд оршоож удирдах захирч байгаа юм аа. Би тэр одоо усыг харахтаа эзэн бурхныгаа таньдаг тийм ээ. За заавал өдөр далаа одоо тэнгис гэлгүй Монголд байгаа нуурууд юу гэсэн далаа, ус нуур, харуус нуур, хяргас нуур тийм бас одоо туул гол одоо сэлэн мөрний харахтаа бид Бурхан энэ бүгдийн эзэн юм а гэдгийг харч чадах сүнслэг нүдтэй, сүнслэг хараатай байх нь Бурхны хүсэл юм аа. Тэгээд зогсохгүй Бурхан яадаг вэ гэвэл алс хязгаард орсон сүгчдэд тэмдэг үзүүлдэг. Алс хязгаард орсон сүгчд гэдэг үйлсэн чи ягаад ч юм надад тэр холын Аляскийн хүмүүс санагдсан. Аляск буюу хойд туйлд тийм ээ туйлын туяа гэж татдаг. Тэр туяа янз бүрийн өнгөөр солонгорн нарны одоо ташуу туяа ингээд татдаг учраас янз бүрийн өнгөөр солонгорсон тийм туйлын шүхэн үргэлжилдэг. Нэг одоо манайх шиг 24 цаг биш хичнээн өдрөөр шүхэн бас хичнээн одоо тийм өдрөөр одоо гэгэн одоо сүмбэг гэгээтэй өдөр үргэлжилдэг байгаа. Тэр бүгдийн харахтаа магадгүй тэр туйлын орсон сүгчд бурхны сүрж авлан бурхны гарын нур гоо згсэлэнд магтдаг байхаа гэж би бодож байна. Бас өнөөдрийн бид юу хэлсэн бэ гэвэл үүрийн гэгээ үдшийн одоо тийм ээ бүрийг эзэн тушаадаг. Үдэш чи бол гэхэд үдэш болдог. Үүр хаяа гэхэд үүр хаяардаг. Дээр би солонгос ажилладаг байхдаа нэг нь утасны үйлдвэрт ажилладаг байлаа. Тэгээ манай үйлдвэр уулын модон дунд байрладаг. Тэгээ хоёр хүн ажилтнаа нэг нь би нэг нь нэг солонгос эмэгтэй байсан. Тэгээ бид хоёр 7-7 хоногор өдөрч өнөр ээлжилдэг. Нэг 7 хоног би өдөр гарсан бол дараа 7 хоног нь би шүн гарна. Шүний ээлжин шүнжэнгөө үйлдвэртэй ганцаараа 6 игнэ машинуудын дундуур яваад утаснууд одоо хэвийн ороодж байгаа менснууд утаслуулаад хэвийн ороодж байгаа хэсгийг хямдаг байсан. Тэгээд хямж явж байгаа тэрээ утас ингээд ороодсон байвал тэрийг засаад үргэлжлүүлэн ажиллуулдаг. Тэгээд тэр машины аимшигтай дуу чимээ дунд шүний ганцаараа өнгөрөөж явахдаа машиг айгаад өөрийн гээгээ тисийн хадаг хүлээдэг байлаа. Өөрийн гээгээ цайхтай гөрөл маш хурдан хүү гэхийн задлалгүй цагаан гээгээ тусаад үр цайдаг. Үр цайн гудал үйлдрийнхээ албыг дэлгээд тийм ээ тэгээд тэр чиглэг одоо ойн дунд мадан будан буусан дээр одоо өглөө өгддөг байсан юм аа. Тэгэхээр тэндээс энэ ишлийг бодохдоо би ягаад ч юм тэр үеигээ сансан магадгүй бурхан үүр чи цай гэж хэлэх үед л цагаан гэгээ дэлхийн ертөнцийн даяар нөмөрч үүр бидэнд ирсэн болоо. Бас тийм ээ бид нар орой болж байгааг хардаг, орой болж байна гэж бодоо. Хэсэг зүйл хийж байгаад эргээ тарахд нэг бүтэд харахгүй харуу бүрий болсон гэдэг. Бурхан тэгвэл шин бүрий харуу бүрий чи ир гэж тушаад учраас ирсэн болоо. Бид нар бас гадаа манай Монголын хамгийн сайх улирлуудын нэг хаврын улирлыг харж байна. Модод нэг л өдөр ногоорсон, нэг л өглөө бид модны ногоон болсныг харсан. Бас тэг нэг л өглөө цэцэгт моднууд цэцгэлсэн байхыг бид хардаг. Хизээ юм болоо. Яагаад ингэ тээ ингэ урчихгүй хизээд цэцгэлж байна. Мэдээж бурхан тушаалсан, бурхны тушаалын дагуу бурхны оролцоотойгоор тэд бүгд болсон гэдэгт итгэж байна. Тийм учраас бид тэр ерөнхийлчлүүдийг харахтаа түүний цан ажиллаж байгаа жинхэнэ эзэн оюуханд оршихгүй болох бидний бурхныг олж хардаг алдар мэгтаалыг өргөдөг байгаасаа гэж хүсэж байна. Цааш нь арах юм бол бурхан газар дэлхийд оршихгүй өгтөө газар дэлхийг баярлал
Бурхны оршихуй ирэхэд тэр газар баярлагдав. Манай Монголд Бурхны оршихуй, Бурханлаг сүмч болгон, Бурханлаг хүмүүс олон байвал тэдгээр хүмүүсийн тэдэг Бурхны оршихуй Монгол газар их болно. Хэрэв тэр оршихуй их байвал Монголын газар шөрөөх, шороо, хөрс баярлаж. Тэгээд энэ дэр юу ч хэлсэн бэ гэвэл Бурхны одоо усаар, урсгал усаар дүүрч үр тарианд ариун ургаж тийм ээ. Тэгээ Бурхан тэдгээр үр тарианд санаа тавьж тэдрийг зүсэр бороогоор усалж тэгээд ээлтэй он жилүүдийг бидэнд өгдөг бөгөөд тэдгээр он жилүүд нь Бурхны тосхоогоор дүүрсэн ерөөлтэй аж амьдралын он жилүүд байдаг юм а гэж ингэж хэлсэн байгаа. Ийм одоо ерөөлтэй тослоготой газар нутгам хээр тал толгодон Бурхныг магтаж толгодон тийм ээ хонин сүргээр дүүрч нуган одоо тийм үнэхээр одоо баяр хөөр үр тариагаар хөндийнүүд нь үр тариагаар хучигдаж тэд бүгдээрээ байсгалантайгаар Бурхандаа одоо дуулдаг юм аа алдар багтаалыг өргөдөг юм аа гэж ингэж өнөөдрийн дулаач өгүүлсэн байгаа юм аа. Тэгэхээр бид нар эндээс юу харах вэ гэвэл байгаль дэлхийн одоо нар сар одоо ихэнх сансар өхтөргүй нь зүгээр нэг орчин байгааг хараа эндээ санаандгүй нэг л төр ий болчихоо юм аа. Бурхан өнөртнөөс бүгдийг төлөвлөн тэгээд ганцхан оюу ухаанд өөртөө адилхан дүр төрхтэй хэлбэртэй оршихуй болох хүмүүс та бидний төлөө бүгднийг бий болгосон бүгднийг өнөөдөр хүртэл оршин байлгаж байгаа шүү гэдгийг битгий мартаасаа гэж хүсэж байна. Амен. Хэдийгээр коронавирусын аюултай цаг үе байна. Энэ цаг үе хэр удаа үргэлжлэхийг дэлхийн ертөнцийн даяараа хэлж мэдэхгүй байна. Ягаад гэвэл энэ вирус мутац дорно, хувирч өөрчлөгдөж тээ вакцин гарахаас наашгүй вакцин хамгийн гурдандаа жил хасын дараа гарна гэж ингэж одоо ярьж байгаа. Бид нар хизээ гарах бүх үйл явдал хизээ яаж өөрчлөгдөх юм мэдэхгүй ч гэсэн бид юуг мэдж байгаа вэ? Юуг мэдэж болох вэ гэвэл бүгд Бурхны хяналтанд байгаа. Бүгдийг Бурхан хяналтанд авсан. Ягаад гэвэл Бурхан бүх дэлхийн эзэн, бүх дэлхийн эзэн бөгөөд бүх зүйл Бурхны удирдамжийн дотор өрнжээ. Өдөр, шөн, өглөө, орой, нар сар, од ирэхэс, ургамал, амьтад тэр байтугай хүмүүс бидэж хүртэл бид өөрсдөө ч мдэггүй байхад Бурхны захирамж удирдамжийн дор үхэж амьдрах нь шийдэгдэж байдаг юм а гэдгийг битгий мартаасаа гэж хүсэж байна. Тийм учраас өнөөдөр 1-4-дэр одоо хэлсэн шиг бид байх ёстой юм а. Бидний хамгийн түрүүнд хийх ёстой зүйл бол Бурхны энэ сүрдэм гарын ур бүтээлийг харахтаа би түүний өмнө анир чимээгөө байж сурах ёстой юм а. Бурхан тандаж гомдлох тийм аман зоргоороо чалчих одоо бутнах сөрөг утранг үсийг хэлэх надтал ам байгаа гэсэн шиг хаамаагүй ярил бид Бурхны өмнө очиход хэлсэн үгний бүрээрээ эргээд шүүхтэн асуудна. Тийм учраас бид Бурхан оршин байгаа гэдгийг мэдж байгаа бүтээлийг нь хараад таньж байгаа учраас хаа сайгүй Бурхны нүд байгаа хаа сайгүй Бурхан намайг харж байгаа гэдгийг санаж түүний өмнө бид анир чимээгөө амаа захирдаг үгэндээ цөөн. Тэгээд хэрэв бид амаа нээхэр бол бид түүнд магтаалыг өргөдөг. Түүнд залбирлыг өргөдөг. Бас түүний өмнө нүглээ улайдаг байгаасаа гэж хүсэж байна. Амен. Тийм одоо итгэлийн амьдралаар амьдрахыг дуулаач бидрээс уриалж байгаамаа. Өнөөдрийн одоо Библийн хамгийн чухал эшлэл бол 4-р эшлэл байгаа. 4-р эшлэлээр хэлсэн байгаа. Хашаандаа суулгахаар таны сонгож ойртуулсан хүн Юта ерөлтэйгээ бид таны ариун сүм болох таны өргөөний сайн сайханд хангалуун байна. Тэгэхээр энэ ямар хүн бэ гэхээр тийм ээ бүтээлийг хараад Бурхны оршихуйг таньдаг. Тэгээд түүний өмнө түүнээс эмээхтэй амаа захирдаг. А хэрвээ амаа нэхэр бол магтаал, залбирал, гин нүглэ, улайх, гэмшил энэ бүгдийг амнаасаа гаргадаг. Тийм хүнийг эзэн өөрийн хонин сүрэг болгон өөрийнхөө хашаанд ойртуулж идэг. Тийм хүн Бурхны хашаанд Бурхны хонин сүрэг болно очиж идэг. Бөгөөд тэр хүний сэтгэл нь үргэлжилж хангалуун гэдэг. Тэр юугаар хандаг вэ? Бурхан миний Бурхан учраас надад дутц зүйл нэгч үгэ. Тийм учраас өнөөдрийн Давидын дуулалч гэсэн Давидын философи үзэл санаа явж байгаа бөгөөд дуулал 23-т адилхан байна. Эзэн бол миний хонч нь надад дутц зүйл нэгч үгэ. Тэр намайг дөлгөөсөн дэрэг дөр хөдөлдөг. Тэр намайг ногоон бэлчээр хөвтүүлдэг. Өглөө аргаа хөндөгөр тулсан ч би хон хөнөөлөөс нь айхгүй. Учир нь таны сава таны тайг намайг дагуулдаг гэж тийм ээ. Дуулал 23-д дуулсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр Давидын дуулал энд одоо адилхан тэр санаа, тэр итгэл энд илэрхийлэгдсэн байгаа. Эзэн найддаг, эзний өргөөнд ойрхон,
бүтээлээс эсвэл алдрыг хардаг хүм амьдралын зовлон бэрхшээлийнхаа төлөө шатардаггүй. Амьдралын зовлон бэрхшээлийнхаа төлөө тийм ээ уйлагнаж эсвэл одоо тэхин нэгэнд хорцож бутнан гомдлоо. Харин тэр бурхны өмнө бурхан бүгдийг мэдж байгаа итгэж чимээгүй байдаг. Түүнд даатгадаг, түүнд магтаал талархлыг өргөдөг. Бас түүний өмнө гим нүглээ, гимшдэг, улайдаг тэгээд залбирдаг юм аа. Учир нь тэр хүний нүдэнд бурхан хэрхэн цэцгсийг ургуулж байгаа, хэрхэн цэцгсийг хагдруулж байгаа, хэрхэн үрийг тийм ээ эрүүлж, үдшийн бүрхийг эрүүлж байгааг тодхон харж байгаа учраас өөрийнх нь амьдрал дэх бэрхшээл зовлон асуудал ч гэсэн нүднээс нь дал биш, ил байгаа гэдэгт итгэдэг учраас тэр бурхныг хүлээдэг, найддаг, тэгээд тэсэж төвчдөг юм аа. Амен. Тэгэхээр манай хамтын төлөөлөгчийнхээ маань ч гэсэн ийм өргөн удам зүрсэтгэлтэй хүмүүс байгаасаа гэж уриалж байна. Амен. Мэдээж амьдрал амаргүй байгаа. Эдийн засгийн хямрал болж, янз бүрийн бэрхшээл зовлонгууд байна. Гэхдээ зүгээр харин ч бид бурхны нэгүслээр хамгаалагдсан. Бид коронавирусыг нийгэмдээ алдаагүй байна. Бидэнд итгэл найдвар байна. Бурхан биднийг бусдаас онцгой гэж үтсэн болохоор онцгой хамгаалал тогтоосон гэж итгэж байна. Бид тэр итгэлээрээ, тэр найдвараараа уужуу зүрсэтгэлээ эзэнтэй найдаж, хүлээж, магтаал алдар талархлыг түнд өргөж, нүглээ улайж, санаа зовлонлуудаа залбирлаар түнд өргөдөг итгэлийн хүмүүс болцгоё. Амен. За дуулал 65 бид өхөнд энэ бүгдийг одоо хэлж өгч байна. Тийм учраас би танарт тийм ээ уриалмаар байна. Та нар гадуур явахдаа зовлонгоо стрессд орж тийм өнөөдөр тэрийг янда, энийг янда гэж бодхоос илүү бүх бодол санаагаа эзэнт өргөөд өөжөө амьсгална иргэн тойрны хар, нарыг хар, сарыг хар, өдрийг хар, ургамал ногоог хар, байгаль дэлхийг хар. Өөжөө амьсгал авна. Улсын дөргил богдуулаа, тийм ээ хам богд хатан тулаа бод. Тэр бүгдийг эзэнт удирдан тэр бүгд он жил улирсан ч урссаар л байна. Он цагууд улирсан ч орчин байсаар л байна. Тийм учраас бидний бурхан бүгдийг хяналтандаа байлгаж байгаа учраас чи түүний хяналтаас ангид байна гэж байхгүй гэдгээ битгий мартаарай. Тэгээс тэр чамайг хашаантаас уулгахаар ойртуулж авсан шүү дээ. Чи бол түүгээр сонгогдсон ерөөлтэй хүн шүү гэдгээ санаж өөрийгөө урамшуулж баяр хөөртэй урам зоригтой хөлөө чанга гişгэн алхаасаа гэж хүсэж байна. Амен. За бүгдээ амттай та бол сайн бурхан. Магтан дуулсны дараа би залбираад дуусгая. За залбирлын сэдв бол өөвийн бэлсгэлтийн залбирч өгөөрэй. Манай суулгын сүүлийн үеийн онцгой залбир бол өөвийн бэлс байгаа. Яг тэгвэл ерөнхийдөө нийтдээ 19 амт нэгдсэн байгаа. За эдгээр ангиуд байна. Үнэхээр бурхны нэгүсэл дотор бурхны тослоготой байгаасаа бүгдээрээ хүсэл мөрөөдлөө шингээгээд ханы сонин зураад тий бид нар өөрийнхөө дараа ийм хүн болно гэдгийг мөрөөдлөндөө гаргаж байна. Тэгээ бид нар мөрөөдлөө зурсан болохоор бурхан харсан байгаа. Тэгээ тэр амьдрал дээр бодит болоо читгэж байна. Үүний төлөө залбираараа та бүдийн залбирал хэрэгтэй байгаа шүү. За та бол сайн бурхан. Хамтдаа магтан дуулъя. Yeah.
тийм ээ эзэн минь, та бол сайн бурхан. Та бол эзэн бурхан, та бол ариун бурхан. Энэрэнгөө нэгүүлсэнгүй их эзэн. Таньд баярлалаа эзэн минь. Өнөөдөр ч гэсэн аваа бид энэ шуургыг харахтаа, цаг агарын нөөцлөлийг харахтаа таныг магтаж байна эзэн минь. Та хэрэгтэй болохоор энэ бүгдийг эргэлсэн. Таньд талархах эзэн минь. Эзэн бид өнөөдөр бидний амьдралд байгаа бүгдийг харахтаа тэндээ алдрыг өргөж байна. Өнөөдөр шуурч байгаа, өнөөдөр цагаагаар хүүтэн байсан ч маргааш нар мандаж, маргааш халуун дулаан гэрэлт өдрүүд ирэх болно. Тэгээд модод ногоорч, цэцгэс дэлгэрч, өрн дулаан зуны өлөрөл ирж, улмаар айгам халуун болж, удалгүй баян намарч, айлчлан нэрнээ эзэн минь. Эзэн минь түүний дараа цасан цагаан өвлийн өлөрөл ирж, эзэн минь бид үнэхээр танд алтрыг өргөж, таньдаа талархаж, би тэр бүгдийг харахтаа танийгаа багтаж, танийгаа алдаршуулахыг хүсэж байна. Эзэн минь одоош орой оолж байна. Маргааш өглөө дахин шинэ өдөр эхлэн, бид дахин сэрж, дахин амьсгалж, дахин амьдарч танд алдрыг өргөнө. Бидний эргэн тойрон, бидний хайртай хүмүүс, бидний дотоод хүмүүс байж, бид тэднийг харахтаа зүрхэндээ талархаж, таны мотор, таны энергийг бид мэдрэх болно эзэн минь. Таньд баярлалаа. Таныгаа магтъя, таныгаа алдаршуулъя. Та бүх бүтээлийн эзэн, та бидний бие махбодод та үнэхээр тушаал өгсөн. Тэр тушаалын дагуу эдэс болгон тасралтгүй ажилдаг эзэн нь болсон бид хайр гамгүй хэрэглэвч бидний оюун ухаанд энэ бие махбод таны тушаалын дагуу супер оюун ухаанаар удирдуулна. Бидний эрүүл мэндийн төлөө тасралтгүй ажилласаар байгаа. Өө эзэн минь тандаа баярлалаа. Та бидний онцгойлон дуудаж сонгосон болохоор бид таны сүрдэн гарын үйлс бүтээлийн цэнд өгнө амьдч мэйгүй байх болно. Бидний үдийг ажиглахтаа танд алдар магтаалыг өргөж бидний амьдралд хүнд хэцүү бэрхшээл зовлонгуудыг танд гуйлд залбирлаараа мэдүүлж өргөн уудам сэтгэл өөжөө амьсгаагаар алдрыг өгнө амьдрахыг хүсэж байна. Та бидний эзэн учраас та бидний ногоон бичээр бэлчээр дөлгөөсний дэрдөр хөтөлтэй учраас өхлийн харанхуй хөндийгөр туулавч бид айхгүй алхах болно. Танд баярлалаа эзэн минь. Та бидний өдөртн дагуулдаг учраас талархаж байна. Хамгийн төв цуглаан таваас өв бивэл гэдэг энэ сургалтыг зөвшөөрсөн нэгүсэлтэн баярлалаа эзэн минь. Манай чуулганы бүх итгэгчдийн зүрх сэтгэл таны үгийг сурах, таны үгээр цангах тэр гайхалтай сэтгэлийг өссөн танийгаа багтаж байна. Өөрийн сул дорой болыг өрөвдөж өршөөж нэгүүлсэж байгаа танд баярлалаа эзэн минь. Танд бүх алтрыг өргөе. Өнөөдөр тавтгийн залбирал таны өмнө сууж байгаа энэ номлол сонсож энэ залбирлыг хамт өргөж байгаа хүн бүрийн зүрхэнд таны хайрын халуун дулаан утар хүрэх болтугай. Би чамд хайртай. Би чамаа мэднэ. Би чиний төлөө өнөөдөр ч гэсэн бүх бүтээлийг оршуулж бүх ертөнцийг байлгаж байгаа гэж та хэлэх болтугай. Эзэн минь таны хайрыг мэдрэхдээ зүрх сэтгэлний хүчрхэгжиж, сүнсэн хүчрхэгжиж энэ дэлхийн ертөнцид эзэн хааны ёсоор бат алхаж чадхад хүчрхэг залбирлуудыг өргөж бурханлаг эрх мэдлээ хэрэгжүүлж чадхад та итгэлээрээ тэднийг өсгөтөн та туслан ерөөх болтугай. Танд бүх алдрыг өргөж таны амьд үгийн төлөө талархав их эзэн Есүс Христийн нэрээр ерөөн залбирлаа. За баярлалаа. Өнөөдрийн мань залбирал ингээд дуусчихээн. Бүгд хамтдаа эснээ өдөр өгөр уулзцаая. Баяртай.